19-19 онд Улаанбудаг байгалийн гамшигт эрсдлээ сэргийлэхийн тулд үрийн тариалангийн даатгалын тухай хууль баталж ирсэн. Гэсэн хэдий ч арилжааны даатгалын компаниуд эрсдлээ сэргийлж энэ салбар даатгалын үйлчилгээ явуулалгүй үдийг хүрчээ. Гэтэл тариалангийн салбарын ямар эрсдэлтэй гэдгийг өнгөрсөн жил нийт ургацынхаа 60 орчим хувийг алдсанаар баталгаажуулж байна. Улмаар тариалангчдад дунджаар 400 тэрбум төгрөгийн хохирол учрсан гэх албан бус мэдээлэлч байна. Ирэх жилүүдэд дэлхийн дулаарл явагдаж цаг агаар газар зүйн байрлалын хувьд тохиромжгүй байдал ажиглагдж байгаа нь энэ салбарт даатгалын бүтээгдэхүүн нэвтрүүлэх шаардлагатайг харуулж байна. Манай тариалангийн салбар маань бас нэлээд тийм эрсдэлтэй салбарт хамаарчих. За ингээд улмаар ингээд эрсдэлтэй байгаас хамаарат дээрэс нь гагаас хурц баг гэдэг юм уу магадгүй хөрсний хөвд бол төдийлөн сайн биш. Яг өнөөдрийн байдлаар эрдэмшилгээний байгууллагуудын шинжилгээр үзэхэд бол бас 40-60% нь одоо хөрсний бууралтанд орцсон ийм нөхцөл байгаа тохиолдолд бол бас хэдийлэн эрсдэлтэй байна гэдэг даатгалын компаниуд бол арилжааны хувийн компаниуд төлөөлөө олохгүй байгаа. Даатгалыг Улаанбудад нэвтрүүлэх нь хайрцангуй шинэ алхам учраас эхний ээлж нийт тариалтын 25-30% бүрдүүлдэг Сэлэнг аймгийн Алтан Булаг, Баруун Бүрэн Ерөө, Зүүн Бүрэн Орхон Туул, Төшиг Хүдэр, Цагаан Ур болон Төв аймгийн Цэл Сумын утгаар нэвтрүүлэхээр олжээ. Тариалчдыг байгаль цаг уурын болон эдийн засгийн хохирол учруулахаас сэргийлж даатгах эрсдлүүдийг ч тодорхойлсон байна. Даатгалын байгууллагын тухайд сумдуудын 15 жилийн дундаж үзүүлэлтээр эрсдлийн төвшинг тооцсон 1 тонн Улаанбудаг 550 сая төгрөгөөр даатгах нь. Ерөнхийдөө бол мэдээ сонгогдсон Сэлэнг Түүн аймгийн нийт 9 сумдад бол хураамж бол 4-15% буюу дунджаар бол 9% байгаа. За мэдээж энэ 9% бол яаж тооцох вэ гэхээр даатгалаа үнэлгээ гаргана. Үнэлгээ гарахтаа болохоор даатгач даатгуулагч маань харилцан тохиролцоод 1 тонн Улаанбудаг бол одоо хэдэн тонноор хідээр үнэлэх үү те ойролцоогоор бид нар бол өнгөрсөн оны дунджийг баримтлаа 550 сая төгрөгөөр үнэлээд тухайн компани 5 жилийн дунджийн ургацыг одоо тооцож үзээд тэгээд бол даатгалах нийт үнэлгээ гараад энэ бол хураамжийн хувьд бодоод ингээд бол даатгалынхаа хураамжийг бол аваа явж байгаа. Олон улсын түвшинд даатгал нь эрсдлийг бууруулах сонгодог арга гэж үздэг. Улмаар тариалангчдад нөхөн төлбөр авснаар зардлаа буцаан авах боломжтой. Тиймээс энэхүү даатгал нь Улаанбудаан соёлтоос ургац хураан авах хүртэл үргэлжилнэ.